За үзэгчдээ бизнес тайм нэвтрүүлэг маань экстра ор судалтааны төв дээрээс танд үргэлжлэн хүрч байна. За үзэгч танд энд байгаа бүтээгдэхүүнүүдийг онцлох бүтээгдэхүүнүүдээс танилцуулъя. За мэдээж нэмж хэлгээд бол экстра ор судалтааны төв маань бүх бараануудаа бол Орос улсын улсаас оролж ирдэг гэдгээр хамгийн онцлогтой. За хамгийн түрүүлж танилцуулах гэж байгаа бүтээгдэхүүн маань одоо энэ Hochland брендинг Кремити гэдэг сэр байгаа юм байна. За энэ сэр маань яадаг сэр вэ гэж тийм ээ? Юу нь онцлог юм болоо гэж. За энэ бол одоо ерөөсөө халуун хүүдэн хоолнд бүх төрлийн хоолнд хэрэгжилж болдог. За тэгээд 100 кек, чиз кек байна тийм ээ? Белонд чийж болж байна, нарийн бовд чийж болж байна, рестораны галтгоонд ч юм уу. Эсвэл эцэгтэй та зүгээр гэрхийнхаа галтгоонд ч гэсэн ашиглаж болохоор ийм гахалтай одоо 2 кг-аар савлагдсан бяслаг байгаа юм байна. Бүх зүйлд хэрэгжилж болохоор их гой санагдлаа надаа. За мөн дээрэс нь одоо эзэгтэй нар маань хүүхдтэй одоо нэмэлт тийжэл өгдөгөө. За тэгвэл одоо Crosby болоод Ruski Snack брендинг одоо хүүхдийн нэмэлт тийжэлүүд байна. За энэ тийжэлүүд маань одоо 10 гаруй төрлийн эдэс, бодис, уурэг, за нэмэлт кальцийг өөртөө агуулсан. За хүүхдийн маш сонирхол татхуйц, хэлбэр дүрстэй, за шоколадтай, сүүтэй, жимстэй гэх мэтчлэн их олон төрлийн юм нэмэлт өглөөний цайнууд бол байгаа юм байна. Бабушкино Луконшко одоо брендинг энэ алюминий жимсний одоо нухшнууд, замун дээрэс нь одоо жууснууд байна. Эдгээр нь бол мэдээж хүүхдэд ямар нэгэн элдв хор нөлөөгүй зөвхөн цэвэр экологийн бүтээгдэхүүн гэдгээрээ бас их онцлог давуу талтай байгаа юм байна. Энэ хөдөлталж байгаа нэгэн бас гайхалтай бүтээгдэхүүн юм бол одоо энэ Цикори гэдэг кофеин агуулаагүй нунтаг кофег танд танилцуулах гэж байна. Энэ бол одоо өөртөө А, Б, С, Е аминд эмүүдээр маш баялаг. Замун дээрэс нь энэ гих бодис өөртөө агуулсан байдаг учраас чихрийн шижин өвчнөдөө тэмцэхэд одоо маш гайхалтайгаар нөлөөлдөг. За магадгүй одоо чихрийн шижинтэй хүн байлаа гэж бодоход энэхүү кофег хэрэглэвэл одоо цусан дахь сахарын хэмжээг докторжуулах нь байна. Замун дээрэс нь чихрийн шижин гэдэг одоо энэ дэлхийн нийтийн өвчин болсон энэхүү өвчнөөс урьдчилан сэргийлэх нь байна. За тэгээд кофеин агуулагдаагүй учраас нойргүдэлд орох, замун дээрээс нь зүрх судасны хэм алдагдах гэх мэтчлэн одоо хор нөлөө байхгүй гэсэн үг. Тэгэхээр та бүхэн мань экстра ус худалдааны төвөөс энэхүү кофеин агуулаагүй кофег авах боломжтой байна. 100% байгалийн гаралтай цайг танилцуулж байна. За энэ цай нь бол одоо хотоод гидсний үйл ажиллагааг сайжруулна. Ер нь дотор хэрэгтэнд маш гайхалтайгаар нөлөөлдөг. Хоолны шингэцийг маш хурдан юм болгодог. Замун одоо 100% байгалийн гаралтай учраас энд ямар нэгэн хорт нөлөөгүйгээр та юм турах боломжийг олгодог ийм цай байгаа юм байна. Төзөгчтэй нэвтрүүлэг маань экстра ор судалтааны төв хүүхдийн тасгаас танд үргэлжлэн хүрч байна. За яг одоо танд энэхүү одоо дамашкнуудыг танилцуулъя тийм ээ. За экстра ор судалтааны төв 19-25 он ирдсмарийн одоо дамашкнууд төрөл төрлөөрөө байна. За тэгээд та бол одоо ингээд харж байгаах загварын за тэгээд одоо өнгөний сонголт бол маш арван байна. За дамашкны онцлогийг танилцуулбал одоо хүүхд хөлд оруулахад бас их эвтэхэн байдаг тийм ээ. За мөн дээрэс нь одоо их зөөлхөн уултай учраас хүүхдийн үл ул хавтгаарах одоо ямар нэг эмгэг тусахгүй. За мөн дээрэс нь одоо их даван материалтай учраас чийг татахгүй хөнгөн эвтэхэн гэх мэт зүйл. Ер нь бол дамашкны онцлог давуу талууд бол ийм байгаа. Тэгээд эцэгчүүд маань надаар хэлдэг бас маш сайн мэдж байгаа. За мөн экстра ор судалтааны төвд одоо бяцхан багчуудын маань унтлагын хувц хувцнууд байна. Ингээ харахад ер нь хөөх юм аа юм жижигхэн онцлогны хувц ингээ байгаад байна гэхэлээ тийм ээ. За тэгээд хэрвээ та хүүхдтэй бол тийм ээ. Бага насны хүүхдтэй бол одоо экстра ор судалтааны төвдөр худалдаалагдж байгаа. Тэгэхээр онцлогны хувцнууд бас сонголт их боломжтой. За 100% хөвөн даван материалтай одоо хөлс агаарыг бол маш сайн дотгоч нь гатгаж нэвтрүүлдэг ийм одоо материалтай. Ер нь бол ингээ бариад үзэхэд л бол маш чанартай гэдгийг мэдэрч байна. Тэгээд та бүхэн маань өөртөө ирээд өөртөө сонголтоо гэдэг үзээрээ. За үүгчтэй экстра ор судалтааны төв мөн Сенсо брендинг юм орц чихнүүдийг бол худалдаалдаг байгаа. За энэхүү орц чих маань яг өнөөдрийн байдлаар бол 30% хямдарсан байгаа юм байна. Брендинг энэхүү чихний онцлог даваа тал нь бол одоо 100 нас тулан крем бальзамын одоо агууламжтай учраас хүүхдийн арьсанд ямар нэгэн байдлаар харшил өгдөггүй, чихсэлтэй байлгадаг, хуурай байлгадаг юм маш гоё даваа талтай байна. За үүгчтэй экстра ор судалтааны төв бас нэгэн одоо гахалтай бүтээгдэхүүн фито одоо байна. Давсыг худалдаалж байна. За энэ давснууд маань яадаг үйлчлэгээтэй вэ гэхэлээ тийм ээ. За дотор бол 5 төрөл байгаа юм байна. За өрөвслийг намдах, ядаргаа тайлах, алжаал тайлах, за тэгээд үрчлээний эсрэг дархлаа дэмжих гэх мэтчлэн одоо маш олон төрлийн юм үйлчлэгээтэй. За тэгээд дээрэс нь бол дотор жимсний элдв цэцэгний одоо юм үнэр тандртай. За тэгээд бүр айхтар тийм хурц үнэр бол байхгүй. Хүний бие ямар нэгэн одоо арьсан дээр харшил өгөхгүй ийм одоо гайхалтай бааны давснуудыг бол худалдаалж байгаа юм байна. За эдгээр давснуудыг яг өнөөдрийн байдлаар экстра ор судалтааны төв маань 30% хямдрал зарлаад 1554-өөс 1090-өөр болтлоо хямдарчсан байгаа юм байна. Тэгэд яг энэ хямдралтай үеэр нь үзэгч та бүхэн маань амжаад нэг экстра ор судалтааны төв дээр хүрэлцэн ирээрэй гэдэг бас дуулгая.
Без сна встречаю я рассвет, и все из-за кого-то. Со мною нет кого-то, ах, где найти кого-то? Могу весь мир я обойти, чтобы найти кого-то, чтобы найти кого-то. Могу весь мир я обойти.